Энэ 7 хоногт нийслэл дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээллийг таймлан үргэж байна. Улаанбаатар хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилгоор Баян зүрх дүүрэгт 300 га талбайд олон улсын эко цэцэрлэг төрөлөн байгуулах гэж байна. Уг цэцэрлэг төрөлөнгийн 250 га талбай нь ашиглалтынх байх бөгөөд үнийн 70-80% нь мод тарьж зүлэгзүүлэх аж. Түнчлэн 200 орчим машины зогсоол, автозам, явган болон дугуйн замыг шийдэн төгчүүлнэ. Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөн болж хөрөнгө оруулалтын ажлын гүйцэтгэлд хяналт тавихыг үүрэг болголоо. Мөн томоо төс төвчний халдвар нэмэгдэх магадлалтай тул амны хаалт тогтмол зүүхийг уриалав. 3-р сард нүүцийн махыг борлуулж эхлэхтэй холбогдуулан нийслэлийн хэмжээнд бэлтгэл ажлыг хангаж байна. 2023 онд борлуулах нүүцийн махны бэлтгэлийн хүрээнд нийт 12 аж ахуйн нэгж 6150 тонн мах нөөцлжээ. Нийтийн тээврийн үйлчилгээний 63 чиглэлийг богино эргэлтээр явуулахар боллоо. Тухайн чиглэл нь 2-р сарын 4-ний өдрөөс эхлэн 63-ийн А буюу Хан Хил сотгон, River Garden, Muis, Art кино чатар, 63-ийн Б буюу Дүнжин гар худалдааны төв, Баян Монгол хороолол, Төв намын сан маршрутаар иргэдэд үйлчлэн. Хот нийтийн аж ахуйн үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагуудын шуурхай зөвлөгөөн болж зам талбайн цэвэрлэгийн үйлчлэгийг эрчимжүүлэх, хогс өглүүлэлт тээвэрлэлтийг урьдчилсан цагаар зохион байгуулах, мөн өдөр шөнийн хуваарьт шилжүүлэхийг үүрэг болгов. Нийслэлийн засаг даргаын орлогч Ж Сандаг Сүрэн, Азийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч Марк Кейнигийг хүлээн авч уулзсан, цаашдын хамтын ажиллагааг үргэлжүүлэх талаар санал солилцлоо. Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас манай хороо миний гудамж аян зам талбайн цэвэрлэгийн үйлчлэгийг болон хот нийтийн аж ахуйн ажлын өнөөгийн нөхцөл байдлын талаар мэдээлэл өгөө. Энэ үеэр манай хороо миний гудамж аянд идэвхтэй оролцохыг уриаллаа. Энэ оны 8-р сард Улаанбаатар хотноо болох Улаанбаатар 2023 Зүүн Азийн залуучуудын наадмын сайн дурын ажилтны бүртгэл эхэллээ. Улаанбаатар хотын ерөнхий менежер Баян зүрх дүүргийн засаг дарга болон холбогдох байгууллагын удирдлагуудтай уулзлаа. Дүүргийн удирдлагын зүгээс зөвшөөрөлгүй байрлуулсан төцүүдийг болгох, цалин нохой мурын тоо толгойг хязгаарлах, хог хаягдлын хурамжийг шинжилэн тогтоох, хог тээврийн байгууллагуудад парк шинжилэл хийх зэрэгт анхаарал хандуулах шаардлагатай байгааг уламжлав. Замын хөдөлгөөн зохицуулах, хянан шалгах журмын төсөлд санал авч байна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ, Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.